Бурхан урлаач Дарь намжмын ухаан заяа. Намарын тэргүүн сарын шинийн гурван буюу бурханы адислахтай цогийн наран өдөр Намсрай, Гонгор, Замбал, Дарь, эхийн, бумбаны их тахилга лекцийг буян тухай спорт сагсалбарт 2018 оны 8 дугаар сарын 14-ний өглөөний 9 цагт зохион байгуулна. Бумбаны тахилганд буяны сардан болж самья хийдийн нам ховргууд оролцох тул эрхэн сүсгтэн олон та бүгдийг морилон сархыг урьж байна. билетийг юу билавлах 1916-17-оор үнэгүй хүргэн. Монголчуудын ерөөсөө ертөнцийн хүний нэг мөнхөд дээдлж яадаг дэлхий заяа дэлхий буянтан энэ гарыг сансарч юм байдаг байх нэг алин үүдл нэг буян хураах, буян тогтоох, тэг буян хишиг аривжуулах. Тэгэхээр бид танаас эхлээд хамгийн эхлээд амын зөвхтэй буян тогтоохын тухайд таны саналыг сонсъё тийм ээ эндээс аял яриаг өргөжлөө. Тэгэхээр монголчууд эртнээс биднээс чинь бурхны шиштэй ном тарт юм. Тэгэхээр эрдэм ухааныг эргэтэн дээдэлсэн юм ард түмэн дэлхийд өрөх цөөх юм. Ном дус энтгэлтүүд Монгол Сэмхийн номын үлгийн ус ард түмэн. Тэгэхээр манайх ч буян шигтэй баян байхыг бол эртнээс заа сургасан байдаг. Эрхэм баян эрдэм ном, дунд баян үр хөхөд, адгийн баян эд баялаг хэмээн заасан байдаг. Энүүгээрээ үзэхэд эрхэм буян шигтөгтийн гол шалтгаан бол номонд байна гэж. Тэр номын цаад тутамд юунд байна гэхээр биднес сэтгэлээ засч чадаж энэ доторх одоо дотоод сэтгэлийн энэ савын буртгийг засч чадхаваас буян шиг бол аяндаа тогтно гэж үзэж байна. Энэ дотоод сэтгэлийн сав маань юугаар буртаглагдсан байна гэхээр шунлын сэтгэл, атаат сэтгэл, хорт сэтгэл, хомголзох сэтгэл гэсэн энэ сэтгэлээр буян шиг сав маань бохирцсон байна гэж би үзэж байна. Энэ саваа цэвэрлэхгүй бол бурхан бууж ирээ танд буян шиг юулсан ч гэсэн та тогтоон барьж авч чадах. Тэгэхээр эртнээс манай монголчууд ерөөсөө буяныг тогтооход өвлгийг дадуулах, атаат шунлын хор сэтгэлийг бомтлон дарах. Энэ сэтгэлийг даржиж буян шиг бол аяндаа тогтно гэж үзэж байна. Тэгвэл биш буйна барахын тухайд бол бас энэний эсрэг л байх тарах бах тийм. Буйна барах тухайгаас ярьдаг шүү дээ юм. Тэр бас хиллэг болсон ухтгах юм шиг юм шүү. Буйна баруул гэж ярьдаг, буян барагдаж гэж ярьдаг. Энэ том ухтгах юм шиг тийм ээ. Тэгэхээр буян барах гэдэг яг таны хэлдгээр саяны хэлсэн миний тэр ухтгууны эсэргээрээ хармын сэтгэлийг их бадраах, өвөлгийг дадуулахгүй байх, хомголзох сэтгэл, атаат сэтгэл, энэ чөтгөрөх сэтгэл, энэ сэтгэлийн энэ гэмүүдийг хит хит дэврэхлэн болгох буйнаа бар. Манай монголчууд ярьдаг атаат, хомголзох, хор сэтгэл төрөөд ирэх юм бол дуу малын буян шиг барагддаг шинж юм шүү. Буяндаа шамдаараа гэж. Хүний юмд шунаад эхлэх юм бол таны буян шиг барагдаж байна. Тийм учраас сэтгэлийн засаараа буйнаа хураагараа гэж. Тэгэхээр ерөөсөө эртнээсээ манай монголчууд ч нэг ном торон бурхны шишний өлгийн болсон дээдийн нууц тарины номтой учраас яг энэ сэтгэл зүй буйныг тогтоох өвлгөр буйныг дадуулна, хармаар буян барагдана. Энэ гол шалтгаан. Тэгэхээр гадаад материалын зүйл рүүгээ хит хандаад эд материалаар буян шигийг тогтооно, баялагийг бүрдүүлнэ гэж зүтгэхээс илүүтэй сэтгэлийн гимээ амирлуулж хаваас буян шиг бол яг төгс утгаараа тогтно гэж үздэг. Таны тухай олон сэдвээр маш олон зүйлийг ярьж боловч өнөөдөр тантай их тодорхой хүрээнд магадгүй үзэгчдэд их хэрэгтэй байх зүйлээс нь магадгүй энэ хэрэгтэй зүйл маань нэг хэд хоногийн дараа нэг сайхан үзүүлэн бэлтээр хүн хэрэгтэй байх талаас нь би тэр рүүгээ яриагаа билээ анхаарч байгаа юм. Тэр нийлүүг. Тэгээс таны номын сайхан буйнаас юм таны мэдэрсэн зүйлийг асуудал өнөөдөр шал яриад барахгүй. Тэгэхээр монголчуудын тэр эдийн тэнгэрийн шүтэж ирсэн ухаан гэдэг эртээ дээр ухаан биз юм. Эртээр ухаан. Манай монголчууд маань бурхан шиштэй золгоод бол нэлээд олон жил өнгөрч байна. Судлаачид төгт бол хүндүү сүнэгийн үеэс бол бурханы шиштэй байсан. Эзэн бог Чингис хааны үеэс бурханы шиштэй байсан үзэж байгаа. Тэр үеэс биднээс яг энэ эдийн тэнгэрүүдийг тахих зан үйл бүх юм боломжлогдоод ирсэн. Тэгэхээр эдийн тэнгэрүүдийг яагаад тахих учиртай юм бэ? Хүн буян шиг тогтооход яагаад заавал эдийн тэнгэрийг баясгах учир байна гэж. Тэгэхээр хувь хүн би өөрөө өөртөө итгэдэг, ганцхан би өөртөө найдах юм бол миний хураасан өглөгийн хэмжээ, миний хураасан буйны хэмжээ, одоо өглөгийг эцэстүүлд нь хүргэсэн тэр бодисо дуанаар өглөгийн тэнгэрүүдийн хажууд миний хумхийн тоосны нэг хөвдөж хүрэхгүйгээр их өчүүгэн бага юм байна. Тэгэхээр өөрөөсөө илүү буйныг хураацсан дадуулж одоо энгийн жишээн дээр хүртэл бид өөрөөсөө эрдэмтэй багшийг шүтжиж эрдмийг авдаг шүү дээ. Өөрөөсөө тэнцвүүтэй шүтвэл хөгжихгүй. Өөрөөсөө доотохтой шүтэх юм бол бүр доройтно гэж. Тэгэхээр энгийн дээр биднес эрдэм төгөлдөр багшийг шүтэж эрдмийг авдагтай адилхан өглөгийг дадуулж чадсан тэр бодис чадвараар өглөгийн одоо Гонгор, Намсрай, Замбал гэдэг тэнгэрүүдийг шүтснээр тэр л угаатал бид өглөгийг өгье. Өглөгийг дадуулъя. Ингэж өгөж тэр бурхтууд яаж тэр буян шиг тэнгэрүүд болсонтой тэр агаар нэг би өөрийгөө сэтгэлээ дадуулъя тэр буянд шамдаа гэж зорж байгаа. Тэгэхээр эдийн тэнгэр бурхтуудын Монголд голлоод хэдэн бурхтууд байдаг. Намсрай, Гонгор, Замбал, Норжмоо, Норлохоо гэдэг эдийн тэнгэрүүд байна. Би эндээс бүгднийг ном судруудад гаргасан л та. Гонгор бурхны бумбаны тахилга, гонгорын тахилга бол уламжлалт хийд болгоно гэдэг хийж уламжлал байгаа юм байна. Хандан хүрээд бүгдээр өдөр
цаг ямар өдөр ямар улирал тахдаг байсан нэг заагдсан өдөр байгаа юм. Тэгэхээр ерөөсөө намрын тэргүүн сарын шинийн 1-ээс 15-ны хооронд дахиж ирсэн уламжлал байна. Яагаад 100 биш, яагаад хавар биш вэ? Намар бүх юм боловсрдог яг гүйцэтгэх цаг үе байна. Тэр үеэр нь шиний 3. Тэгэхээр яг энэтэй холбогдуулаад миний бас одоо хийх гэж байгаа лекц маань шинийн 3-нд бас болно. Яг тэр уламжлаад байгаа. Тэгээд тэр гонгор бурхан маань өөрөө ерөөсөө үгээргүй хоосрох, ядуурах сэтгэлийн болоод эд үлгийн одоо тэр төгс эдлэлээр шамшаагдахгүй байхыг бэлэгдсэн номлол сургаал бяцлал бүх юм нь номлогдсон байна. Монголчууд энийг бол эртнээс дагаад мөрдөөд ирсэн нарийн уламжлууд байна. Тэгэхээр яг одоо энэ болох лекцэн дээр зүгээр бомбыг дахиад за ингээд боллоо. Энэ бурхтуудын утга учир юу юм? Энэ бурхтуудын тагсны учир утга таhiхгүй байснаар танд ямар асуудал байх вэ? Энэ болгоны ус дэлгэрэнгүй яах. Тэгэхээр зөвхөн бидний ярианаас нэг зүйлийг бас хэллээ. Тэгэхээр зэрэг би энэ хүнийг бол бас яхан гэгэрсэн саян гээгүүлэгч гэж их биширч Монгол хүний биширч өтгтэй хүнийг хүндэлж явдаг хүн. Тэгээд намрын одоо бэлэг сайхан шинийн 3-ны өдөр, Балжинамтай өдөр бомбны их өндөр тахилга болох гэж байгаа. Та бүхэн бүгдээрээ хуран ирж буйнаа өстой арвижуулах сайхан болцоо бомб буйн дэлгэрч байна. Тэгэхээр энэ дотор таныг ирж сүслэхийн тухайд бас одоо мэдэж чадах зүйлүүдийг асууж өгье гэж үзэж би энэ хүнтэй бас урьж уулзаж байгаа. Тэгээ та бүхэн бас анхаарлаа сонсоорой. 14 таныг сүслэхэд их хэрэгтэй байхаа гэж бодож байна. Та сая одоо дурдаад өнгөрлөө. Гонгорын бомбыг шүтгийн аж тус. Тэр өдрүүл та энэ олны тухай ярин дуун аж тус гэхгүй нөгөө нарийн мөр гоор явчих гэж байна л да тий. Тэгэхээр би энэ дээр одоо яг лекцэн дээр дэлгэрэнгүйгээрээ сайхан ярив. За. Энэ дээр бол би ерөөсөө ингээд яг ерөнхийд нь ингээд амтлуулаад ийм юм байна. Гүүцэн сайхан амтлахын тухайд лекцэн дээр яриад 14-нд бол сайхан амтлан. Тэгэхээр альва монголчууд альва нэг юмд бол мухар сүсгээр ханддаггүй байж. Эртнээсээ танин мэдсэн сэтгэл дээр үндэслээд тэрийг шүтдэг, дээдэлдэг авдаг байж. Одооны цаг үед бол альва мухар сүсгээр хандах дагам дуурайх юм бас газар авч байна. Тэгэхээр миний хийж байгаа лекцний гол утга учир альва нэг юмд мухар сүсгээр хандахгүй байя. Танин мэдсэн сэтгэлээр хандъя. Учрыг ойлгож чирийг хүндлэе, дээдлэе. Танин мэдчихэж ажилтд ажиллах тэндээс гар. За бид нэг жишээ ярив. Гонгорын бомб гэдгийг би юутай зүүрлэж ярих. Одоо биднээсийн залуучуудын бариад байгаа гар утастай би зүүрлэж ярил л да. Гар утас юугаар ажилтдаг вэхээр батарейгаар ажиллаж байгаа. Зай байж тэр утас ажиллана. Батарейг нь салгаад авчих юм бол тэр утас ямар ч ашиглах боломжгүй. Зүгээр л нэг зүйл хүнэлтүүдийн зүйл болж хувирна. Энэтэй би юу гэж хэлж ихээр гонгорын бомб гэдэг бол гонгор бурхныхаа батарей зай. Зайны хүчин шүтэж байгаа. Зай гэж хэлэхээр тэн дотор болохоор зай гэдэг бомбон дотор бол нарийн эмийн ургам бол одоо янз бүрийн эренсэрлүүд, нарийн зүйлүүдтэй оршоосноор зайны хүчээр буяншийн энергийг хоримтлуулах тэр гол хүчин тэнд байна. Тэгэхээр бомбын салгачаад ганцхан гонгор бурхнаа шүтэх юм бол тэр бол гар утасны батарейг нь авч цуцтай адилхан бас бүрэн хүчин чадлаараа ажилтд нь оршихгүй маа гэж. Яг бомбтайгаа бурхантайгаа залчих юм бол тэр бүрэн утсаараа одоо батарей дүүр утас яаж гоё ажилтдаг вэ? Яг тэр шиг тэр зайны хүчин шүтэж бомб гэрч залснараа тухайлд одоо дорж гэдэг айлын буян шиг энергийн жишээ алхад энерги урсгал ирлээ гэж бодоход тэнцээ бомб байхгүй байлаа гэж бодъё. Далганы уут буян шигээс сав номын дагуу хийгдэггүй байлаа гэж. Тэгэхэд бол тэр энерги урсгал тэр тухайн дорж гэдэг өөр хэлгэртэй тогтоон барьж авах боломжгүй болчихж байгаа. Гэтэл хажуудхан дондог гэдэг айлынх далганы ууттай номоороо бомба залтсан байлаа гэж бодоход тэр энерги урсгах доржид орхистэйсэн дондог руу жүүлэгдэх тийм боломж. Тэгэхээр би өөрт ирж байгаа тэр буян шигийн урсгалыг өөрөө л тогтоож авах хэрэгтэй. Таны буян заяагаар, таны хийсэн үлийн үрээр одоо бурхнаас ч юм уу юунаас шагнаад танд буян шигийн өглөө гэхэд тогтоож явах тэр энергийг барих тийм зайны хүч бомбонд шүтэх хэрэгтэй. Бомб бол олон янз байна. Гонгорын бомб, намсрайн бомб, дархийн бомб гэж байна. Тэгэхээр яг энэ зөвхөн гонгорын бомб гэдэг намсрайн бомб бол эдийг дэлгэрүүлэх, буян шигийг чуулуулах гол энергийн зайн шүтсэн гол зүйл. Тэгээд лекцэн дээр би дотор нь яг юу байна? Бомбыг хэдэн төрлийн бомб дотор маш олон төрөл байна. Бомба яа танин барьж авах аль зүгтэн залах нарийн байгаа. Тэрийг бол лекцэнд дэлгэрүүлнэ. Бомбын шашны ёс уламжлал цаг зүг гэж бас байна тийм ээ. Тийм. Энэ тухай сонирхох гэдэг юм л да. Хүмүүс бас ирэхэд шүтгэж хэрэгтэй юм уу гэж бодоод байгаа юм. Бурхны шашны гол утга учир бол одоо яг энэ 6 ном бол эдийн тэнгэрүүд бүх юм нэг номтойгоо холбоотой барилдсан байдаг. Тэгэхээр энэ бомбны тахилга энэ зан үйл маань ерөөсөө бурхан багшийн сургасан номлол сургаалууд бүгд байж байгаа. Тэр цоош нь өнөөдөр яригдаг гэдэг. Бүр хүнэн сүнэгүй үеэс бурхны шинтэй золгосон учраас энэ маань Монголд уламжлал болгодоод намар болгоны шинийн одоо 8 дотор 10 дотор одоо тахигдж ирсэн. Монголчууд нийтээрээ шүтэж ирсэн юм. Монголчуудын уламж. Тэгэхээр биднээс нэгийнх нь түүхийн он жилийн хилмигдүүлэлт явцад бол биднээс яах нь нарийн одоо өвдөс номлол эрдэмтэн мэрэгэн дээдсүүдтэй хомроглон устгасан юм хар бас түүхэн хуудас байгаа. Энэ хуудсанд биднээс энэ гонгорын бомбны тахилга, нууц өвдөс бүгд алга болсон.
Одоо энэ маань ахин сэргэн гарч ирээд шинэ үсгэн дээр буулга гаргаад ирсэн тэр гонгорын бумбаны тахилга. Энэ маань энэ алга болсноор биднээс одоо буйнаа барах, буян шиг тогтоох гэдэг нарийн өвдөс номлол бас дагаад алга болж байгаа. Тэгэхээр зүгээр л одоо зүтгээд мөнгө олохын тухайд мөнгийг бол яаж ч олж болно. Гол нь тэр буян шигхийг өөртөө хураан тогтоох тэр өвдөс номлол тэр нарийн өвдөсүүдийг ахин сэргээж тайлбарж гаргаж ярьчлаа асуудал. Тэр бомб гэхээр би зөвхөн өдөрт насны хүнд бол сайн шүтэж мэдэхгүй ч гэсэн бас мэдж байна таны ярианд ч гарлаа л да. За бид нар ярьдаг л да. Гонгорын бомб шүтэн, намсрай бомб шүтэн, замбалыг шүтэн гээл тийм ээ. За энэний ялгамж нь юу байдгийг тийм ээ. Энэний тухай бас жаахан тодорхойлчихвол энийг бүгдээрээ нийлсэх тийм номдод болох нь ш 14 тийм ээ. Тийм учраас. Тэгэхээр бомбны тахилга бол Монголд бол яаж явагдаж ирсэн бэхээр бол нэг хийддээр ганцхан гонгорын бомбны тахилга, нэг л бомбны тахилга. Өөр одоо жишээ нь бас нэг Баянгорын хийдэхэд бол зөвхөн намсрай бомбны тахилга. За хотын нэг зөвхөн одоо замбалын бомбны нэг нэгээрээ хийгддэг байж. Тэгэхээр манай одоо хот хөдөө явхад тэнцэнэ очиж сүм хийд маань бас багтаам зай муутай. Одоо нэг хийд орох нэг 100 200 за нэг 100 эсвэл 50 60 хүн ороод тэгээд өшөө олон хүн бомбаа тахилмаар байдаг, оролцмоор байдаг, зайн багтаамж байдаг. Их хол явах болдог. Тэгэхээр унаа мал юу илээ настай хүмүүс байдаг явах бас боломжгүй. Тэгэхээр энэ боломжуудыг хараад энэ тэнд ирээвэр хураавар ингэж явах боломж. Нэг айлд одоо намсраан бомб, дархийн бомб байж болно. Тэгэхээр нэг нь бүр одоо амар салдар, нэг нь бүр Баянгор бүр хол явдаг. Тэгэхээр одоо ингэж хүмүүсийнхаа тэр нөхцөл болон амар амгалан байдлахын тухайд тэгээд ямар нэгэн элдв бас өөр гадны янз бүрийн одоо өөр сахиусгүйгээр яг Монгол Улаанбаатар хоттой ойрхоноор одоо Гонгор, Замбал, Намсрай, Дархийн бомбны нэгдсэн том тахилга Монголд анхудаа болж байгаа. Гонгорын бомб гэдэг маань гонгор гэдэг маань гон гар гэдэг маань орчуулах юм бол цагаан итгэл гэсэн утгатай. Гомб мах гал гэдэг та мэдээж Монголд бас гомб бурхан гэж байж дээ. 75 мах гал. Энэний амирлуулсан цагаан мах гал гэж манайхан шүтэн дээлж ирдэг. Ерөөсөө эдийг дэлгэрүүлэх чиглэлийн гол иргэшээсэн одоо гол бурхан бол гонгор юм. За намсрай гэдэг юм нь болохоор бас л эдийг дэлгэрүүлэх чиглэлийн боловч энэ маань шашныг гадны тэрсүүдээс хамгаалсан тангарахтай дөрвөн их хаан юм байна. Баян намсрай. Намтаа сарай. Энэ маань тусдаа юм том шашныг сахиулах хаа юм. Замбал гаруу гэдэг. Замбал нь болохоор луун усан цагаан лагшинтай 5 төрлийн замбал байдаг. Би өнгөрсөн цагаан сарын замбалын тахилгыг Монголд анхудаа бас хийсэн. Яагаад би замбалынхыг хийсэн бэхээр ер нь бол бас хүний өөрсдөө буйны хэмжээгээс хамаарат янз бүр байдаг. Одоо буйны хэмжээ өндөр байх бол баян намсрай шүтгэд бол ингээд юм өгөх бас ингээд янз бүрийн тангаргууд сахих юмнууд зөндөө байдаг. За одоо ийм хувц үлсэж болохгүй. За ийм хоол. За ийм буруу үг хэл ярьж болохгүй шүү. Ангиснээрээ тавал энэ бурхнаас авшиг нь авч болох юм аа. А гэтэл замбал гарав бурхныг одоо их дэлгэрүүлж их ингэж баясгасан бай гэхээр замбал гарав гэдэг бурхан бол хувь хүн тухайн хүнээс ямар нэг юм шаарддаг. Та усан тахилыг л надад маш сайн өргөж яхад бол би танд одоо буян шигийн хурыг бол тасралтгүй өгнө гэсэн тангарахтай. Тэр гарсан түүхэн ёс их гоё. Тэгэхээр замбал бурхан бол их одоо хүмүүст бол энгийн хүмүүст бол их ойрхон. Их өвцөн их түргэн байдаг ч үстэй. Дархийн бомб болоод ирэхээр саяны 3 намсрай гонгор замбал болохоор эдийг дархийг асуух гэж ирсэн. Яг эдийг дэлгэрүүл. Одоо тэгэхээр дархийн бомб гэдэг. Энэ дархийн бомб чи яахлаараа эдийн тэнгэртэй хамт явж байгаа. Тэгэхээр дарх гэдэг маань хүнээс би буян шигтэй байж болно. Маш их буяныг чуулуулаа гэхэд биднээс нас охор байх юм бол бас их асуудалтай. Хамгийн их хэцүү юм тэр. Гэтэл дархийн бомб маань насыг дэлгэрүүл. Танд бол эдийс гадна насны буяныг дуудаж. Нас цог буяныг одоо урт наслуулах. Би энэний өмнө лекцэн дээр тэр насны цувийг амирлуулах нандин өвдсгээд зөвхөн буян шигийн тэр хүний насны цувийг амирлуулах нандин өвдсүүдийн талаар бас лекцийг хүргэж байна. Тэгэхээр дархийн бомб нь юу гэж ойлгох вэ? Насны буян шигийг дуудаж авчихсан. Тэгэхээр идээ дуудъя, насны авшигаа дуудчих. Хүнд өөр юу хэрэг байх вэ тийм? За тэгэхээр шинэд одоо энэ бомбыг бол одоо юу гэдэг юм бэ? Яаж шүтэх вэ бид нар? Яаж одоо өргөмжлөх вэ гэдэг юм уу? Яаж нандинах вэ гэдэг? Бурхны шишний зан бол одоо ном болон цаалга нарийн номлолтой утга учиртай байдаг. Тэгээ энийг биднээс номын дагуу зөв хийж чадах юм бол зөв бомба залаад номын дагуу бомба залж чадаад зөв шүтэж чадах юм бол ажислах буян шиг бол тогтоох нь бол дамжиггүй юм. Биднээс альва нэг юмд мухар сүсгээр хандаад буруу бомб аваад буруу хаа хамаагүй зарлах юм бол тэрнээс ямар нэг ажислах ерөөсө гарахгүй гэж байна. Би өөрөө бурхан урлаач хүн. Бурхныг тгийн дагуу зөв бүтээгчэд тэрнээс ажислах гарна. Ямар нэгэн сэвтэй юм уу буруу бүтээгдэх юм бол ажислах буян гарахаас илүү бүр адын зүйл орших гэр сөрөг юм дуудах аюултай гэж зааж. Яг тэрэн лугаа адилхан бомбыг номын дагуу зөв залж аваад ном бомбоо залж авлаа гэхэд тэргээ залах зүг чиг гэж байна. Орчин цагт байр савнд орсон учраас ингээд зүг чигээр баримжуул алдагдчихаг. Хуучин Монгол гэртэй хол амар байл.
хаалганы эсрэг тал бол хоймор. Тэгээд тодорхой тэнцэнэ бурхан шүтэнэ зална бүх юм тодорхой. Баруун талаараа гэрийн эзэн залрах, зүүн талаараа эмэгтэй хүний гэрийн одоо галын бурхан эзэгтэн дээр байна. Одоо байранд ороод ингээд харахад яг эсрэг талд 0 байх. Эсвэл ингээд унтлагын өрөө байж байгаа. Тэгэхээр энэ их асуудалтай болчихж байгаа. Тэгэхээр энийг яг тухайн лекцэн дээр очиод яг тэр зүг чигийг яаж олох уу? Яг аль зүгийг эрхэм дээд зүг гэж үзэх үү? Тэгээд тэр зүгтээ бомба яаж залах уу? Бомб бурхан хоёр маань айлд яаж оршихын, айлд олон бомб байж болох уу, болохгүй юу? Бомбны ялгамжаанууд гэж байдаг. Шавар бомб, зис бомб, алтан бомб, мөнгөн бомб. Энэ ямар ялгаа байна? Дотроо юу оршиж байна? Бомбыг улирал жилдээ хэдэн удаа сайхан тахиулж явах ёстой юм байна гэж. Тэгэхээр улиралдаа ерөөсөө нэг их тахилгандаа бол нэг удаа оролцуулах, бага тахилганд хэдэн ч удаа оролцуулж болох юм боломжтой. Тэгэхээр бомбны тухай эдийн тэнгэрийн талаар буйнаа хэрхэн тогтоох уу? Буйнаа барах шалтгаан юунд оршоод байна? Буйныг авч үлдэх, буйн шиг тогтоох бүх тэр нарийн зан үйлүүдийг яг энэ 14-ний шинийн 3-ны лекцэн дээр маш дэлгэрэнгүй ярих. Тэгээ би зүгээр иргэн хүнийхээ хувьд сүсгтэн хүнийхээ 14 8 сарын 14-нд залбирах болно. Яг юу бэлдэх вэ? Одоо бомбтай байхаас би бодсон шүү дээ. Тэрнийг дэлгэрүү хэлчихв. Бид нар сүсгээ бэлдэж очихгүй. Өдөө очиод очрлоод байх юм уу? Тэр ч бас нэг өмнө өдөр нь бэлдэх үү? Тэрнийхээ одоо бомбны чинь займаа гэдэг юмнууд бий дээ. Тэрийгээ сайн бэлдэж, сэтгэлээ бэлдэж очимоор байна. За тэгэхээр яг зүйтэй. Тэгэхээр хүмүүс за ийм сайхан зүйл номын хүрэн болох юм байна. Одоо хизээ яаж очих уу? Очихдоо юу бэлдэж очих уу? Одоо мэдээж тэр тасалбар пледэ хаанаас авах уу гэдэг асуудууд байна. Тийм зохион байгуулалт юм асуухгүй болох юм за. Тэгэхээр үйл ажиллагаа зохион байгуулж байгаа хүмүүс одоо нэг асуулт үлдээж өрөөс болохгүй ингээд асуултанд хариулт авч чадахгүй. За одоо энэний одоо хаанаас яах юм болоо. Тэгэхээр дэлгэнгүй сайхан яриа. 14-нд үйл ажиллагаа маань болно. Тэгвэл ингэн 14 шинийн 3-ны өдөр үйл ажиллагаа болно. Өглөө 9 цагаас лекц гэдэг миний одоо зар дээр явж байгаа. Тэгэхээр хүмүүс 9 цагаас номын үйл ажиллагаа эхлэнэ гэж ойлгож байгаа. Тэгэхээр яг лекц маань 9 цагаас бол эхлэхгүй. За тийм таарах. Ягаад тэгэхээр одоо доор хажууд олон хүмүүс бомбоо бариад очино. Тэр чинь бүртгэж аавна гэдэг нэлээд ажил байна. Тийм учраас урд өдөр нь шиний одоо 13 буюу шиний 2-нд бомнуудаа бүртгэж аавна. Бүртгэж аваад нэг өмнөх нэг өдөр өглөө 9 цагаас орой 8 хүртэл бомноо бүртгэж авахгүй бол маш олон бомб нь амжихгүй учраас хүрч. Өмнөх өдөр нөх юм бол та нэг гэсэн номертой хүн бол хамгийн эхлээд бомб аавна. Тийм учраас эмгц гисэнд оруулахын тухай энэ маш олон үн цэнтэй чухал одоо эрдэнэ болсон бомбнууд ингээд тийч ингээд залаад буцааж өгөх чинь маш хариуцлагатай ажил юм байна. Тийм учраас эргээд хүмүүс бомбоо би яаж авах вэ? Тэгэхээр яг энэ эмгц гисч ингээд дайрах юм бол их болохгүй. Тэгээ яг цэгцтэй журамтай номтой явуулахын тухайд нэг гээд өгсөн хүн хамгийн ихэнд бомб аавна. Тэгээ яг номер өгч. Тэр дараалалаараа биднээс бомба ингээд очрлоод бүгдээрээ 10 гэсэн номертой юм яг 10 хүний дараал бомба авах буцааж шахдаг. Тэгэхээр та бүгд хүмүүс маань эхлээд өмнөх өдөр нь бомба өчгөлэн болвол эхлээд очрлоо удаан хүлээхгүйгээр бомба түргэн аваа явах юм боломжтой. Тэгээ нэг хоёрт нь лекцэнд ирэхдээ бол мэдээж бомба авчирна. Та одоо олон бомб тагч байгаа учраас яана миний бомбыг тахихгүй болов яах вэ? Айхам юу ч байхгүй. Та замбалын бомб байна уу, гонгорын бомб байна уу, намсрайн бомб байна уу, дарьхуудын бомб байна уу бүгдийг авчирч болно. Тэгээд тийч оролцуулна. Мэдээж яг лекцэнд ирэх тухайн өдрөө болж бол та маань цагаан хоол идэх сайн. Хилэнцгүй хоолыг идэх. Хилэнцгүй хоолыг идээд сайхан брэси, сүтэ будаа, сайхан идэх. Тэгвэл мацаг бариад ирвэл бүр сайн. Залуучууд. Тэгээ сайхан цагаан хоол идэх. Тэгээд даллагны уут 5-гийн идэт ирэх хэрэгтэй. Мэдээж тэнцээ дэлгэрээр нь унших учраас лам хургууд маань 4-5 цагийн тийм урт хугацаанд тэр маш дэлгэрэнгүй жайваар нэг янзгоор гэж. Тэр маань бол ерөөсөө балин тахил бүх юмтай дэлгэрээр нь одоо манай самын айдын лам хуургууд бүрэн бүрэлдэхүүнээр орж байгаа. Энэ буйны юунд буйны садан болоод тэгээд оролцоод тэнцэнэ одоо бомб болон тэр бүх зүйлийг авчираад тэр өдөр оролцох юм учиртай. Плед тасалбараа бол UB лавлах 1916 $10 уцтаад хотод дотор бол үнгүй хүргээд авах болно. Буйн тухай одоо манай тэр яармаг болоод нисхийн айлууд маань болохоор спорт комплекс дээр шууд очиод авч болно. Бас нэг юм байна. Энэ одоо их буйнтай сайхан ажил учраас маш олон хүн бишрэлтэд оролцсон. Бишрэлтэд оролцоод мэдлэгтэй байх хэрэгтэй. За танд үл хинээдтэй бидэнд бол одоо хэрэгтэй юм байна. За ингэдэг хүн бий. За ер нь нэг айлын бомбтой байх юмсаа. Гонгорын бомбын шүтэх юм уу, намсрайн бомбын шүтэх, замбалыг шүтэх юм уу, дарьхийн бомбын шүтэх юм уу, алигаа мэдэхгүй, бомб ханаас олохоо мэдэхгүй. Тэгээ бомбтой болоод очих юмсан гэж ингэж бодож байгаа хүн байж болно шүү дээ. Энд яах вэ? Тэгвэл бомбын тэр одоо зардаг гэдэг юм уу, тийм өөрөө бомба бүтээж очих уу? Таны асуулт хамгийн их зүйтэй асуулт. Одоо манай үзэгч солдон маань яг л энийг асуугаасаа гэсэн л асуулт болж таарлаа. Бомб гэдэг зүйлийг хаанаас авах вэ гэж. Одоо энэ маань их асуудалтай. Одоо ингээд юм ингээд хөгжөөд бүх юм элбэг болчлоо. Тэгээ бас альва юм бас цензурж алдагдчихлаа. Тэгэл бомбол гэхээр бомбол бол бомб гэж ойлгож болохгүй болчихно. Тэгэхээр би хүмүүст хамгийн гол захиад байгаа юм. Одоо яг буух эзэнтэй буцах хаягтай тухайн хийдээс гаргасан. Одоо ямар нэгэн хийдээс тэрийг зориулж гаргасан лац ломбтой. За энэ
одоо самын айдас гарлаа. За энэ ийм тарвлын хийдээс гарлаа гэд. Одоо хийд болгон бомб гаргаж байгаа. За. Хийдүүдээс аваарай гэж билж байгаа. Түүнээс биш одоо бас урдаас ингээд хямдхан бомб зөрөө ороод ирсэн. Тэгэхээр яагаад хийдээс би аваарай гэж хэлээд бомбон доторх зайг нь задлаж үзэх ямарч боломж байхгүй болохгүй. Номонд хориотой. Тэгэхээр дотор нь юм бүрэн бүрэлдэхүүнээрээ байгаа болов гэдэг хүний сэжиг сүжиг байна. Тий. Яг урдаас ирсэн хямдхан бомб манайхан тэгээд альва нэгэн зүйл за хямдыг авчиадаг авчдаг. Тэр дотор нэг зайн номороо байхгүй тохиолдол бас мэрсэж маш их байна. Тийм учраас сэтгэл шивгүй учраас яг хийдүүдийн харьяалаас гаргасан тийм нэртэй хийдээс гарсан гэд лац ломбтой байж байгаа. Тэр бомбнуудыг өөртөө залж авчираарай гэж би хүсэж. Дэлгүүрээс авж байгаа бомбыг манайхан за энэ одоо сүншиггүй байгаа да ямрын баг бол тэр дэлгүүрээс авж байгаа бугаас ажиллахгүй сүншиг бол тэр арамны оршоогүй байгаа. Зайгараа л байж байгаа. Тэрийг авчираад номондоо их оролцуулаад тэрийг бол арамнаалууж ажиллуулж авах юм номын том зан үйл болох. Би яриад жилдээ нэг удаа юм том их тахилга би уламжил болгоод байнг хийн. Тэгэхээр одоо би одоо хаан тэгж байгаа бол хаашаа явах вэ? Санаа зовх юм байна. Намрын тэргүүн сарын шинийн 3 аль ажиллахтаа шинийн 15 дотор хамгийн ажиллахтаа өдөр болгон би намрын тэргүүн сар болгон тахидаг. Тэгэхээр зуны адаг сар юм зундаа багтаа тахидаг уламжил бол байхгүй. Түүхээс сөхөд үзэхнээ бол ерөөсөө намрын тэргүүн сарын шинийн 1-ээс 15-ны дотор шинийн 8-нд ч юм аль ажиллахтаа өдрийг барьж авч сайн цагтаа юм хийдэг. Тийм учраас бомбыг бол тийм одоо сүм хийдүүдээс авах нь хамгийн чухал юм аа. Яг одоо зарим зүйлийг бол сэтгүүлч юм бол бас хэвлэл мэдээллийн зохион байгуулалт хүрнүүлээ гэж байдаг л да үзэгчтэй. Би бол зөвхөн ард түмнийхээ төлөө ийм сайхан юм миний ард түмэн сүм цогоор оролцоосаа гэдэг талаас нь хэлж байна. Би зөвхөн залуучуудаа зориулж өгч байна, үртэй буянт өр хүүхэдтэй гэсэн бодож байна. Энд дэд оролцохгүй байх аргагүй юм байна л да. Би бодож сум үзэгч тав хүндээ. Тав хүн яг энэ ярилцлагыг үзэж суухдаа тэгээ танад бомб байна уу буюу гэж бодоорой. Байхгүй бол энэ сайхан хийдүүдээс бомбаа аваад тэгээд тэр өглөө очих нь шүү гэдгээ сайн анхаарч авахгүй очоод бомб байх байсан юм ингээд хийгээгүй боён дэлгэрүүд олон хүний боён дэлгэрээсээ гэж байдаг даа. Тийм гүр зэрэг хатгар юм байна. Бомбгүй бол би очиж болохгүй нэг асуудал. Тэгэхээр та бомбгүй байсан залуу улсуудыг бол би зүгээр хүрээд ирэх гэж байгаа. Зөв. Бомбгүй байсан ч болно. Тийм ээ. Яна би бомбгүй юм чи намайг оруулахгүй болов гэж айхан байхгүй. Та эхлээд зүгээр бомбгүйчсэн залуу бол очоод учир утгыг ойлгоод авчих. Бомб гэдэг маань ийм учиртай байна. Тийм учраас би алстаа гэр бүл зөхиогоод амьдрал зөхиогоод гэр бүлийнхаа мэдээж уруу дураа амьдрий гэж бодож амьдрах хүн нэгэ гэж байхгүй. Хүн болгон буян шигтэй сайн сайхан амьдрий. Тэнд очиж суугаад асуулах нь шүү. Тийм бол тэр хүмүүс дараа нь хүнтэй суугаад амьдрал зөхиогоод эцгийн галаас гал голон тусгаарлаад өрх айл боллоо гэхэд бомбтой болох хэвээр. Тэр өрх айл бие даасан айл бомб залхаас аав ээжээсээ салаагүй эхнэр хүүхэд аваагүй ингээд бас хэрэггүй. Нэг айл бие дагаад залуу гэрүүлүүд их болсон байгаа Монгол. Манай залуучуудыг харчаатай болсон. Одоо сайхан залуу гэрүүл шинэ байшинд орсон наадмын өмнө ч юм уу ингээд сайн гэрүүл болсон улсууд шүү дээ. Энд чинь 20 найрын загвар бүгд гэрүүл. Тэд нар чи одоо энэ дэр чинь гүйж очиад нэг бомб аваад энд очих юм бол тэгээд азийн дэл ирэх нь гэж энэ залуучуудынхаа буян шиг бодоод байна шүү дээ. Одоо ер нь бол залуучууд өдөр болгон 20 болж шүү дээ чинь. Ямар сайхан юм бэ тий. Тэгэхээр одоо монголчууд залуучуудын орон гэдэг дийлэх. Одоо сүүлийн залуучууд маань юмд бас их танин мэдсэн сэтгэлээр ханддаг болчих. Бас шашин номоо энэ номлол үндсэн монголчууд бидний уугуул шашин юм а гэж ойлгоод бурхан шүтээний их гой застдаг болчих. Над дээр одоо би чи үндсэн мэрэгжил бурхан урлаач хүн шүү дээ. Тэр яах вэ? Тэгээ бурхан урлаач гэдэг маш олон залуучууд ирж бүр шүтээний өрөө байгуулж байна. Маш сайхан бурхан шүтээнээ цогцоор нь бүтээлгэж авч байна. Тэгээд эцэг өвгд маань ийм бурхантай байсан. Одоо би ингээд ийм залыг их сайхан болчих. Яг ийм залуучуудыг та бомбгүй ч гэсэн ирээд тэр бомбны тухай учир утгыг ойлгоод ав. Сайхан сүсгэлээ суучих, номондоо суучих. Тэгээд дараа нь сайхан бомбаа аваараа. Тэгж болно. Гэрүүд болсон бол бомбаа аваарай гэж. Тэгэлгүй яах вэ? Анхудаа болж байгаа гэдэг нь би одоо өдөө насны сонсоог анхудаа болж байгаа. Энэ бомбны их тахилга гэж нэрлэдэг нэг бодох тийм үү? Ер нь бол тийм тэгж таах тийм ээ. Энд тахилгууд болж байгаа сонсогддог тийм. Тахилгууд зөндөө заа данхан гонгорын бомбны тахилга, дангаараа намсаар тусдаа ингээд тахилгууд болж байгаа. Энэ бомбны тахилга явж байгаа. Нэгдсэн бүх бомб ороод ирэхээр их тахилга болно. Бомбны нэгдсэн их тахилга. Тэгэхээр энэ их тахилганд оролцсон гэдгээр зүгээр нэг бомбны тахилганд оролцсноор нийт бүх бомбны тахилганд орцоод нийтээрээ үйлдсэн буян гэдэг харивждаг. Одоо би дангаараа зүгээр нэг газар лам дээр ганцаараа очиж суугаад хийх буян тухай спорт комплекс Монголын хамгийн том заал. Бүгдөө нэгдээд нэг дор сууна гэдэг бол олуулаа хийсэн буян гэдэг бол маш их харивждаг. Тэгэхээр тэн дээр биднээс бүгнөөрөө цуглараад зөвхөн би өөрөө баян бай, би буян шигтэй байхаа ихсээсээ илүүтэйгээр нийт монголчууд маань цаашлаад ерөөсөө энэ хүч дэлхий маань мөн цаашлаад 600 хамаг амтан маань буян хишгээр дэлгэрч муу заяанд байгаа муу заяанасаа гарах болтугай, буян шигээр дөрөцсөн бол буян сайн дэлгэрэх болтугай. Өөрт тулгасан ямар ч асуудалгүй хүн гэж нэг ихж байдаггүй. Шатн дээрээ хүн болгонд өөр өөртөө асуудал зовлон байж л байдаг. Тэгэхээр зүгээр нэг ч өвчнгүй эрүүл хүн гэж байдаггүй.
нэг ч асуудалгүй хүн гэж хаач байхгүй. Тийм учраас хүн болгоны тэр шаналж байгаа, бодож байгаа, зорж байгаа ажил үйлс барцад болон бүгд амьдрах болтгоод нийтээрээ биднээс буйнаа зориулна. Нийтээрээ монголчууд биднээс буян хишиг дээрээ ив нэгдэж чаддсан байна. Номын хормон дээрээ нийлээд одоо аригтаар суух биш, нийлээд дарвих биш, буу юм дээр нэгдэх биш. Биднээс бас буян номын одоо энэ эцэг өвгдөөс үлдээ зүгшийн ариун нандин өвдөс ном буян шишгээ хураахын номлол дээр энэ бол би өнөөдөр зохиоцсон асуудал биш байхгүй. Тэгэл байх. Бүр олон зууны жил ингээд уламжлагдсан биний эцэг өвгдөөс уламжлалт өгчөөсөн уламжлалт өв соёл ийм зан үйл юм байгаа. Нарийн. Тэгэхээр энэ дээр бид нэгдээд нийтээрээ ингэж сэтгэл анхаарлаа төвлөрүүлээд номын үүлэнд шамдаад энэ хураасан буйнаа нийт монголчуудын ад жаргал сайн сайхны тухайд ерөөлөө ингэж өргөх учиртай. Зүгээр одоо юмны бидний монголчуудын амны хишиг бэлэг дэмбэрэл байдаг байх та. Ингээд энэ сайхан дагшин газар ирээд энэ сайхан гэгэрсэн үнтэй ирж яхад бороо жаахан шиврээл хэдхэн хоногийн дараа намрын сул сарын шинийн 3-нд одоо энэ олон тахилгууд болно гэж байна. Би одоо анхудаа энийг бүгдийг тахиж байгааг анхудаа сонслоо. Ямар буянтай юм бэ гэж бодож байна. Монгол ямар их буян хотлох гэж бэлгшээж байна. Энэний одоо ач холбогдлын тухай арга хэмжээний тухай. Арга хэмжээ гэдэг үг нь яах эвгүй мэдээ. Гэхдээ бид нар хийлээс авчих. Энэ сайхан буян төвлийн тухай та яг үзэж миний одоо ээлж номын хурим юм л да. Номын хурим бурхтыг баясгах, номын цэнгүүн, номын хурим гэж одоо яриулах. Одоо манайхан бол эргээд Монгол сайхан номын хурим гэвэл их гой сонсож байгаа тийм ээ. Тэгэхээр энэ маань тухайн тэнд ирсэн зөвхөн цөөхөн тооны хүмүүс зориулагдаагүй. Энэ намрын тэргүүн сарын шинийн 3-ны цогийн наран өдөртөө энэ ажиллагаа төр хийж зан үйл маань нийт монголчуудынхаа буян шигийг далдан дуудъя. Тийм. Биднээс нийтээрээ буян шигээ тогтоож бүгд баяжчихаас ганц нэг хүн баяжчаад Монгол баян боллоо гэж бодлоо. Өрөөсгөл. Нийтээрээ биднээс буян шигээ тогтоох ёстой. Нийтээрээ биднээс сайхан хямралаг, цог золбоолог, эд хүн мал эдлийн буян шиг цог дэлгэрчих юм бол амар амгалан байх учиртай. Тэгэхээр энэний гол утга би бол баяжчих гэдэг үгнээс бол татгалзаад би бол буйнаа тогтоох гэж энэ яриад байна. Буян шийг тогтоох, буйныг даллах, оршоох гэдэг үг нь яриа зөв юм. Тэгэхээр энэ лекцийг зохион байгуулснаар хүн биднээс яагаад буйнаа бараад байдгийг. Биднээс буянтаа байхын тухайд юуг сэтгэлдээ дадуулж явах хэрэгтэй. Зүгээр гадна талын материалын зүйлээр биднээс амар амгалан олж байгаа нэг үл их том төөрөгдөл рүү орох. Тэгэхээр зүгээр одоо хідэн давхар байшинтай болоод хичнээн машин унчаад би одоо амар амгалан болчлоо. Би ингээд буян шинийг төгс цогцлоочлоо гэх юм бол энэ маш том эндүрэл. Шамшаагдаж алга болдог зүйлсүүд энэ бол. Тийм учраас одоо баян нэг зууданд баатар нэг суманд гэж үг байна. Тийм учраас хизээч зууданд алга болохгүй, суманд алга болохгүй гол зүйл бол оюуны мэдлэг юм. Энэ оюуны гэгэрэл энэ дотороо биднээс яг тэр буян шиг маш олон төрлийн гэгэрлийн одоо сэдвүүд байгаа. Энэ удаад бол зөвхөн буян шиг тогтоох, буйнаа барах гэдэг энэ номны утга учирыг Бурхны сургаалд юу гэж зарсан, Монгол ёс уламжлалд юу гэж зарсан. Манай эцэг өвгд багш дээдсүүд маань монголчууд энийг л бодож явах юм бол буйнаа хизээж барахгүй юм. Монголчууд бид нар энэ сэтгэлээр алдчих юм бол буйнаа барах аюултай. Манай өндөр гээний ууц талж байгаа сайхан дүр байдаг. Та одоо сайн санаж байгаа. Анхдугаар богдъё. Бага хөлөний шашинтай лам нар ирээд тэрийг хараад бол гайхдаг. Яагаад лам хүн одоо мах ингээд ууц таллаад байж байна. Иргэн хоньны одоо тэр одоо хууц тэр Монголын буян шиг хизээч үл барагдах юм а гэж. Тэрийг биелэгдэж тэрийг талаж Монголын буян шиг бол үнэн мөнхөд дэлгэрч орших юм а. Яг манай өндөргийн богдын айлцсан лугаа адилхан Монголын буян заяа их Монголын буян хизээч үл барагддаг. Гэхдээ биднээс өөрсдөө тэр номлолтой холбогдож чадахгүй болвол тэр буян шиг өөртөө тогтоож авах боломжгүй. Тэгэхээр энэ лекцэн дээр манай тэр багш дээдсүүд ямар нууц өгцүүдийг бид зааж үлдээсэн юм. Энийг авч үлдснээрээ биднээс буян шиг хизээч алдахгүй хүчтэй болох, буйнаа дэлгэрүүлэх, хямартай байх. Энэ лекцээр буян шигийг дэлгэрүүлэх, тогтоох нийт монголчуудынхаа буян заяаг тэгш байлгахын тухайд нийтээрээ буйнаа хурайлан даллая гэж. Тэгээд хилэнцэд хорт шунлын сэтгэлээр дарж хишиг буйны хурыг даллан тогтооё гэж би уриалах гэдэг. Эрхэм үзэгчдээ. Энэ сайхан Монголын дагшин газар, ийм сайхан бурхан урлаас соён гэгдэж хүнтэй ярьж сууж, нэг сайхан үйл явдлын, нэг сайхан буянтай үйл явдлын сургийг тав хүндээ дуулгах гэж байгаадаа би баяртай. Тэгвэл би нэг бэлгшээлтэй зүйлийг хэлье. Сэтгүүч миний бие 20 жил ардын төрийн баяр наадам хөтлсөн. Тэрийг буян тухайд хөтэлдэг байсан. Буян тухай гэдэг нь 100 тогос буудлын 70 хүн хамцаа шиг 7 хүчрүүн наадамчдын эрийн асар дэвширсэн Монголын агуу их буян хурсан дэнж. Тэр буян тухайгийн сайхан дэнж дээр энэ 8 сарын 14-нд намрын эхийн сарын шинийн 3-нд сайхан үйл явдал болж бумбаны их тахилга болох нь. Энэ тав хүн цөм цугаараа хүрэлцэн ирэхийг урьж байна. Тав хүн хишиг буян дэлгэрэх болтугай. Энэ жил сайхан цаг ирж, сайхан жил дэлгэрч бороо хуур илбэг байгаа. Өдрөөс өдөр хоногоос хоногт Монголын ард түмний аман хишиг дэлгэрхийн их үүдэн тэнд дэлгэрэх нэ.
та бүхний улимыг тэнд өрөөж байна. Энэ эрхэм сайхан хүний тэр сайхан бишрэлт одоо номын хоримонд тэр их бишрэлт зүйлд хүрэлцэн ирээрэй гэж урий. Монголын ард түмэн хямраландаад ирэх болтугай. Бурхан урлаач Дарь намжмын ухаан заяа намарын тэргүүн сарын шинийн гурван буюу бурханы адислахтай цогийн наран өдөр Намсрай, Гонгор, Замбал, Дарь, эхийн бумбаны их тахилга лекцийг буян тухай спорт сагсалбарт 2018 дугаар оны 8 дугаар сарын 14-ний өглөөний 9 цагт зохион байгуулан бумбаны тахилганд буйны сардан болж самья хийдийн лам ховргууд оролцох тул эрхэм сүсгтэн олон та бүгдийг морилон савхыг урьж байна. билетийг юу билавлах 1916-17-оор үнэгүй